За өнөөдөр Монгол орны ихэнх нутгаар цасан бүрхүүл тавалж үйлчлэлт хүндэрсэн ийм цаг үед улсын хурал дээр энэ үйлчлэлтийн асуудлыг хэлцэж байна. За энд 2-3 асуудал дээр бид анхаарал хандуулах ёстой. Засгийн газар, орон нутгийн засаг захиргааны байгууллагууд, энэ чиглэлийн байгууллагууд гэж ингэж бодож байна. Малчтын махны асуудал, мал борлуулах асуудал дээр онцгой анхаарал хандуулах шаардлагатай байна. Ялангуяа одоо ачлагдсан Баруун аймаг, түүний өдр Ховдоо аймагт бол энэ махны асуудал хамгийн одоо хүнд энэ малчтын амьдралын их үүсвэрт одоо маш дарамт үүсгэсэн юм байдлыг хэлж байгаа. Энэ зарим одоо хүмүүс ийм нэг ноцтой асуудал яриад байх юм. Энэ дулааны аргаар боловсруулсан мах бол үйлдвэрүүд зээл өгөөгээд байгаа юм. Энэ чинь дандаа цаанд хятад хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ ямар бодлого явуулах гэдэг юм бэ? Энэ үүний оронд энэ малчтынхаа махыг борлуулах дээр тодорхой засгийн газар шийдэл гаргаа. Олон 100,000 малаа нядлсан өнөөдөр аргаа алдсан малчтын асуудал дээр тодорхой шийдвэр гаргая. Төр энэ дээр анхаарах ёстой гэж бодож байна. Энэ дулааны аргаар боловсруулдаг махны үйлдвэр явуулдаг нэг ч Монгол хүн байхгүй шүү дээ. Тэг хятадууд ингэж бодлогын маягаар энд ярьж оруулж ирж байгаа нь харамсалтай байна шүү гэдгийг тэмдэглэж хэлье. А дээр нь энэ одоо малыг эрүүлжүүлэх асуудал байна. Өнөөдөр энэ бодор чулууны нэг эмэг гэлэг шоодод байсан яг үнэн шүү дээ амьдрал дээр. Энэ малаа эрүүлжүүлэхгүйгээр, малаа бүртгэлжүүлэхгүйгээр бид 1 кг шиг мах гаргаж чадахгүй шүү дээ. Олон улсын цаашдаа одоо махны борлуулалтанд ямар арга хэмжээ авах вэ гэж одоо хүнсний хангамж аюулгүй байдлын 36 дахь тогтоолын одоо 6% хувьтай хөнгөлтэй зээл олох ийм одоо хүнсний болон хөдөө аж ахуйн одоо бараа бүтээгдэхүүнээр эндээс 50,000 тагва 50 тэрбумыг энэ махан дээр одоо дахиж гаргаж хөнгөлтэй 6% зээл аж ахуйн нэгжүүдэд өгөх юм төлөвгөө бодлоготой байна гэдэг бас хэлье. Одоо нийслэл бол 48 тэрбумыг одоо гаргаад аж ахуйн нэгжүүдтэй одоо гэрээгээ хийгээд явж байгаа. Хувийн хөвчлүүдэд дэмжиж хөнгөлтэй зээлээр махыг авахулахаас биш төр оролцоод төр хувь одоо мах худалдаж аваад хадгалаад цаашаа борлуулна гэсэн асуудал байхгүй гэдгийг хэлье. Гэхдээ хүнс хөдөө аж ахуйн өнгө үдр юм махны бүх төрлийн квоты байхгүй болгсон мөн нэг цонхны бодлогоор түргэн шуурхаа цахимаар үйлчилж ингээд экспортын зөвшөөрлийг ажлын 8 цагтаа гаргаж байгаа ийм ч учраас одоогийн байдлаар 70,000 тонн мах буюу одоо тэр чансан махыг хэрвээ түүхий шилжүүлвэл 106,000 тонн мах гараад байна экспортод. Монгол улс түүхэндээ 2018 онд 70,000 тонн экспортод гаргасан байдаг юм билээ. Тэр хэмжээг бол даваад ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. Гурил тижээлийн асуудал бол онцгой асуудлын нэг болчиход байна. Энэ гурил гурлан бүтээгдэхүүн өвс тижээл энэ гайлын энэ татвар нэмэгдсэн үндэх албан татвараа тэглэе. Ингэжээж бид нар энэ эрслээс даван туулна шүү дээ. Ялангуяа одоо энэ Аябакар гүшин энэ төр энэ тус анхаарал хандуулаарай. Энэ Баруун аймаг цагаан нуураар бид одоо энэ гайл нөөтийг чөлөөж энэ гурил түүнчлэн өвс тижээл оруулахд бол засгийн газрын энэ төр шийдвэр гаргая хамт. Ингэжээж бид нар орхоос үүш бид энд нэг одоо хөөрхийгэл ийм юм яриад хүн хүчин хүрэхгүй. Хөрөнгө мөнгө чинь хүрэхгүй. Энтэй бол санал нэг байгаа. Энийг одоо засгийн газар яаралтай шийдэж энэ эрсдлээс гарах асуудал бол цаг үе болсон асуудал шүү гэдгийг энд хэлье. Ялангуяа манай Ховд аймгаас сонгогдсон гишүүд бол бас Баруун аймагт гурил одоо энэ харьцангуй босгоод гадрах үнэтэй байна гэдэг асуудлыг тавьж байгаа. Тэр үнэ Баруун аймагт ялангуяа Хөвсгөл, Овсад гурилын өдрүүд байсан. Хуучин одоо бол амаа барьцсан байгаа, хаалга барьцсан байгаа. Тэгэхээр Төвийн болон Зүүн аймагуудыг бодвол Баруун аймаг 20% өндөр үнэтэй гурил хэрглэж байгаа нь үнэн. 50 хилийн гурил одоо Төвд болон Зүүн аймагуудад 100,000 төгрөг байхад Баруун аймагт 120,000 байгаа. Тэ. 25 хилийн гурил тэр хэмжээгээр 20% үнэтэй байгаа. Тэгэхээр бас энийг яам бас бодлогоор бас ярилцж байна. Бид хүнсний аюулгүй байдлын үндсийн зөвлөл энэ 7-р хуралтанд үүгээрээ бол бас баруун
гурван аймгаар бол гурд оруулах асуудлыг бас одоо бодлогын шийдвэр гаргах гэж байгаа гэдэг хэлье. Энэ тэжээлийн талаар ярилаа. Тэжээл бол одоо орж ирэхэд ямар нэг 20 байхгүй импорт орж ирэхэд нийт 37 мянган тонн тэжээл одоогийн байдлаар импортер аваад байна. Ялангуяа Оросын холбооны улсаас. А экспортод манайх урагшаа гарах хятад руу гарахтаа бол 20 мянган тонн тэжээл экспортод гаргаад байна. Хивг бол бас тодорхой хэмжээгээр үнэтэй ус үнэтэй зарагдж байгаа нь бол амьдрал дээр байгаа. Гэхдээ 20 мянган тонн тэжээл хивгэл одоо урагшаа экспорт гарсан байна. Гадаад руу. Тэгсэн мөртлөө гаднаас 37 мянган тонн тэжээл импорт авсан байна. Манайх экспорт нь гарснаасаа илүү тэжээл импорт авсан юм гайлын мэдээ яг өнөөдрийн байдлаар байна. А хивгний экспортыг бол 12 сарын 10-наас 3 сарын 10-ны хугацаанд одоо хаахаар онцгой байдлын шуурхай хурлаар бид нар бас ярилцаад ингэж шийдсэн гэдэг бас хэлье. Гадагшаа экспортын хивг 12 сарын 10-наас хойш гарахгүй гэдээ хэлье.